Дархан Уулын аймгийн Дулаан эрчим хүчний салбаруудын тусгай зөвшөөрлийн хугацааг өнөөдөр эрчим хүчний тухай хуулийн дагуу Дархан Уулын аймгийн эрчим хүчний зохицуулах зөвлөлөөс 5 жилийн хугацаатайгаар сунгалаа. Манай аймагт Орхон, Шарингол, Хонгор, Дархан сумын 1-2 дугаар багт Мөнхийн элч, Орхон дэлгэр зэрэг төвлөрсөн системд холбогдоогүй 5 жижиг Дулаан эрчим хүчний компани ажилладаг. Эдгээр байгууллагууд нь 7-аас 30 хоногийн нүүрсний нөөцтэй төдийгүй 26-аас 70 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийж уурын зуухаа шинэчлэн үйлчлэлтийн бэлтгэл бүрэн хангасан байна. Тэгэхээр халаалтын үйл ажиллагаа явуулахад тусгаж өвшөөрөл авч чийж үйл ажиллагаа эрхэлдэг юм. Эрчим хүчний хуулийн зохицуулалтаа энэ хуулийн зохицуулалтын дагуу үйл ажиллагаа нь явагдаж байгаа маа. Тэгэ ингээд энэ дээр өнөөдөр 5 жилийн хугацаагаар эрчим хүчний зохицуулах зөвлөлөөс тусгаж өвшөөрлийн хугацааг бол сонгосон. Тэгэ энэ хүмүүс бол дулаан үйлдвэрлэх, түгээх, зохицуулалтаа хангахын чиглэлээр 5 жилийнхаа тусгаж өвшөөрлийг аваад үйл ажиллагаа цаашд явуулахаар ажиллаж байна. Энэ зууныхаа үйлрэлт, хавар намрынхаа үйлрэлт, дулаан үйлдвэрлэх, зууныхаа үйл ажиллагаануудыг нэлээд сайтэрхийсэн, зарим нь шинчилсэн. Доотлол нь 26 сая төгрөгөөс дээдлийнх нь нэг 70 сая хүртэл хэмжээний хөрөнгө оруулалтууд хийсэн, өөрөө зугаа шинчилсэн учраас 2015-16 оны бол үнэтэй сайхан дулаанаар хангаад өнгөрч байгаа гэсэн юм бүрэн найдлага бол байгаа. Дулаан эрчим хүчний үйлдвэрлэл явуулж буй компаниудын төлөөлөл болох Орхон сумыг дулаанаар ханган ажилладаг Орхон дэлгэр компани нь 2003 оноос үйл ажиллагаагаа эхлүүлэн тухайн үед 8 дугаар сургууль соёлын төвийг дулаанаар ханган ажилладаг байсан бол өдгөө сумын хэмжээний төсөвт байгууллагуудыг 10 гаруй аж ахуй нэгж 60-аад айл өрхүүдийг дулаанаар ханган ажиллаж байна. За 2015 оны хэмжээнд үндсэндээ бол 2015-аас 16 оны үйлчлэлтийн бэлтгэл ажлыг 85.6% хангасан. За одоо үлдсэн одоо хувь нь бол яг хэв зүгээр нөөц үрдүүлэх ажил байсан. Цэгдөөс эхлээд төрүүчийн нөөц үрдүүлэх, ийж моторыг ийж үрдэл юуд орж ирсэн энэ хөрөнгөтэй холбоотой учраас ингээд энэ жилдээ бол үйлчлэлтийн бэлтгэлийг одоо айл өрхүүд, албан байгууллага, аж ахуй нэгж, төсвийн байгууллагуудаар бүгдэнд нь албан шаардлага өгөөд тэрнийхээ хэрэгжилтийг хангах замаар ингээд авсан. За энэ арга хэмжээ бол нэлээд үр дүндээ болоод үйлчлэлтийн бэлтгэл бол сайн хангах, цаа сумын хэмжээ. Одоо сумын хэмжээнд бид нар бол гэр хорооллыг дэд үзэсгүүлж дулаанаар хангах юм зорилт бол тавьсан. За энэ зорилтыг хэрэгжүүлэхэд бол яах вэ гэхээр одоо хууль эрх зүйн орчныг одоо тодорхой болгож өгөөгөөс болоод энэ дээр бол нэлээд бэрхшээл учирдаг. Цаашдаа энэ бэрхшээлийг арилгах талаар аймгийн эрчим хүчний зохицуулах зөвлөлд сумын удирдлага улсын зохицуулах хороо зэрэг байгууллагуудтай бол хамтарч ажиллах юм шаардлага байна. Тэгэхээр энэ асуултыг шийдвэрлэх юм бол хөдөө орон нутагт ялангуяа одоо гэр хороолол байшин та байдаг манай одоо Орхон сумын шиг тэгээд хатуу төлөвчний нөөц багтаа ийм сумдад бол энэ үйл ажиллагаа хэрэгжүүлэх юм бүрэн боломж байгаа маа. Дулаан эрчим хүчний үйлдвэрлэл явуулж буй компаниудад холбогдлоо хууль эрхцэн орчныг шийдвэрлэж ихвэл гэр хорооллын айл өрхөө төдийгүй хөдөө сумдад дэд бүтцийг шийдвэрлэж ард иргэд тав тухтай дулаан амьдрах нөхцөл боломж манай аймагт байгаа юм.